Улсын хурлын гишүүн Ганбаатар Баянгол дүүргийн ахмадуудтай хүндэтгэл үзүүлэх 3 дахь удаагийн уулзалтаа хийсэн байна. Тус уулзалтад Баянгол дүүргийн 3200 гаруй ахмад хүрэлцэн ирж, за дүүргээ сонгогдсон гишүүнтэйгээ уулзаж санал болгоо хуваалцсан. Цаашид хийх ажил нь өөрсдийн саналыг дэвшүүлж байсан юм а. Улсын хурлын гишүүн Ганбаатар Баянгол дүүргийн бүх хорооны ахмадууд үе шаттай хүлээн авч уулзсан санал бодлоо солилцож байгаа. За сүүлийн хороо буюу 6 хорооны ахмадуудтайгаа уулзлаа. Баянгол дүүргт өндөрч байгаа ахмад насдуудын дийминг асуудлыг шийдгээд анхаарч байгаа. За цаашид хийж хэрэгжүүлэх ажлаа дүүргийн ахмадуудтай танилцууллаа. Өнгөрсөн 21 онд ялангуяа цар тахлын улмаас сонгогдсон их хурлын гишүүний үед Баянгол дүүргийнхаа ахмадуудыг ахмадын баяр болоод цагаан сараар хүлээж авдаг уламжлалтай байсан боловч ковидын шалтгаалаад энэ ажил маань хоошлогдсон байсан. За энэ уулзалтууд маань харин энэ жил ингээд цар тахлын дараа үргэлжилж байна. За ингээд өнөөдөр хамгийн сүүлийнхаа 6 хорог аваад танхим дүүрэн хүрэлцээрсэн ахмадуудад маань одоо баян миний уулзалтанд танхим дүүрэн ирдэг ахмадуудтай би бас чин сэтгэлээсээ талархдаг байгаа. Тэгээд 2020 он 21 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажлуудынхаа тайлбар бас тавьчихъя. За мөн 22 онд хийгдэх ажлуудынхаа тайлбар бас тавьж байгаа. За Баянгол дүүргийн ахмадын уламжлал болсон уулзалтаар улсын хөрөнгө дүүргийн хөгжил төрийн бодлого шийдвэрлэгч ярилцдаг юм. Уулзалтаар өнгөрсөн онуудад хийсэн ажлын тайлбар болон 2022 онд хийх ажлын төлөвлөгөөгөө танилцууллаа.